Сайн байцгаана уу зөвхөн хавслыггүй шүлэг хөдлөх хөрөнг нэвтрүүлэг эхэлж байна. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр шинэ байр болон офис худалдаа үйлчлэхний зорилттой объектыг танилцуулдаг үл хөдлөх хөрөнгө болон шинэ тайлаг, шинэ автомашины худалдаа, шинэ барилгын материалын худалдааг танилцуулдаг сонголт болон зам уу интерьер болон зам уу үл хөдлөх хөрөнгийн зах зээлтэй холбоотой бүхэл мэдээллийг хүргэхээр бэлтгэлээ. Зөвхөн ашилтгаан нэрнээсээ шинэ үг төрхийг мэдрүүлэх орчин үеийн сонгодог хийслэл бүхий бүтээн байгуулалт зөвхөн ашилтгаан цогцолбор хатхныг тань санал болгож байна. Зөвхөн ашилтгаан цогцолбор хатхны 416 айлын 16 давхар 5 блок орон сууц үйлчилгээний цогцолбор хатх юм. А блок нь нэг орттой 1-2 давхртаа үйлчилгээний талбайтай. 3-16 давхар нь орон сууц юм. Нэг давхртаа 3 айлтай. Их хотын дуу чимээс ангид зүүн баруун урагшаа харсан цонхтой. Оршин суугчдын ирэлт ихтэй блокт зөвхөн байрлуулсан учраас та амжилт захиалгаа өгөөрэй. Б блок нь 2 орттой давхртаа 4 айлтай. Зүүн тийш харсан цонхтой. Өрөөний сонголтын хувьд 58-108 м² талбай бүхий 2-3 өрөө байрнуудын сонголттой байгаа. C1 блок нь 2 орттой, давхртаа 4 айлтай. Өрөөний сонголтын хувьд 43-97 м². 2-4 өрөө байрнуудаас та сонголтоо хийх боломжтой. Харин D блок 54-126 м² талбайтай байрнуудаас сонголтоо хийх боломжтой байгаа. Барилгын хийдлийн хувьд газар хөдлөлтийн 8 балт тесвэртэй, цутгамал төмөр бетон каркасын хийдтэй, ISO 9001 стандартыг хангасан сайн чанарын барилгын материалаар сүндэрлэж байгааг онцолж байна. Сантехникийн материалууд Евро стандартын ба 24 цагийн Sigma брендийн хослыг идгээд барилгын тоноглол чанарлыг идээр болж байгааг бүтээн босгогчид онцоллоо. Өрөөний зохион байгуулалтын хувьд шилдэг дизайнерууд өөр ухаан шингэсэн орчин үеийн болон сонгодог шийдэл бүхий цэлгэр цонх зайхтай өрөөнүүд өрөөний онцлогийг харуулж байна. Айл бүрийн интернет утас кабелийн холболтын системийг шийдэж өгсөнгээд төгс хатгныг илэрхийлж байна. Тав тухтай амьдралын баталгаа болсон 24 цагийн харуул хамгаалалт, орчин үеийн технологи бүхий домофо систем, галын аюулгүй технологийн системээр гэж бүрэн тоноглогдсон болохыг онцолж байна. 2 давхар 280 автомашин орох боломжит автомашины дулаан гараж, өвгөт хөвшөд тулан цаад хотын дуу чимээ, автомашины замаас тусгаарлагдсан эрүүл ногоон байгууламж бүхий хүүхдийн тоглоомын талбайг хотхондоо цогцлоожээ. Зөвхөн ашилтгаан цогцолбор хотхон хотын төвөөс 2 км зайд төв замдаагаа байрлалтай нийтийн тээврийн үйлчилгээ сайтай худалдаа үйлчилгээ сургууль цэцэрлэгтэйг ойргээд онцлог давуу тал их байгаа юм. Одоо барилгын явц 45-50% та байна. 2014 оны 1-р улиралд ашиглалтанд орох тул амжиж захиалгаа өгөөрэй. Муу орон сууцны зээлэнд хамрагдаж болохоос гадна төлбөрийн нөхцлөөс шалтгаалan 5-10% хөнгөлөлт эдлэг боломжтой. Дашрамд болоход зөвхөн шилтгэн цогцолбор хатхныг нэрийн хуудасаа болгох эрхмүүдийн тоо өдөр өдрөөр нэмэгдэж байгааг борлуулалтын албанаас онцоллоо. Тиймээс ховрхон тохиох төгс хэсэл бүхий зөвхөн шилтгэн цогцолбор хатханд оршин суугч таныг урьж байна. Thank you.
Нийслэлийн 100 хаяг дэвлэн болсон Green Resource хотхон Баянзүрх дүүрэг Ахмадын хороолын 100 хаан байрладаг. Хоёрсон 53 үрхийн голомт толгох шинэ хотхон 12 давхар бүхий ABC блокудаас бүрдэж байна. Эхний ээлжийн 88 үрхийн А блок нь ашиглалтанд орж оршин суугчд нь төгөлсөн. Харин ээлжит Б блок болох 88 айлын орон сууц нь энэ оны 6-р сарын 1-нд ашиглалтанд орох юм. Эрхэм танд 30 м квадрат болон 33 м квадрат талбайтай нэг өрөө байр ганц үлдснийг санал болгоё. Мөн 2013 оны 8-р сарын 1-нд ашиглалтанд орох 77 айлтай С блоктой захиалга авч эхэллээ. Тав тухлын тодтол шинэ хотхон танд өрөөний сонголтуудаа санал болгож байна. 2013 оны 8 сарын 1-нд ашиглалтанд орох Т блоктой 55 м квадрат талбайтай 3 өрөө 42 м квадрат талбай болон 38 м квадрат талбайтай 2 өрөө байр болон 30 м квадрат талбайтай мөн 33 м квадрат талбайтай 1 өрөө байруудтай захиалга авч эхэлсэн байна. Байрлагын хийцлэл төмөр бетон каркас А1-с А3 ангийн арматуртай. Дотоод цэсл чимэглэлийн материал нь Европ стандартын бөгөөд сайн чанарын паркадын шалтай. Чанар үзэмж болсон хааны цаасан оботой, ус чийхэн тэсвэртэй сайн чанарын хаалгатай. Хөгц мөгөн зөрүүлсэхээ сэргэлсэн чанар хавлуусан бэлтгэлтэй. Honda-г брендийн хос лифттэйгээр байрлагын хийцлэл чанарлаг эдэр босч байгаа төслийн баг онцоллоо. Манай компани үйл ажиллагаа барилгын чиглэлээр явуулаад 2 жил болж байна. Манай компани барилгын хийсэл нь төмөр бетон каркас барилга А блоко 2011-12 оны 9 сарын 20-нд ашиглалтанд орсон. 2 дугаар блок, 3 дугаар блок дээр захиалга аваад энэ дуусчихаа цөөхөн байр болсон. Шинэ байр худалдан авах гэж бүх эрхмүүдийн сонголт нь сантехникийн хэрэгсэл болон арын цэврийн өрөөний тоноглол чухал үүрэгтэй байдаг. Хотхны сантехникийн хэрэгсэл нь герман технологийн материалаар тоноглогдож, арын цэврийн өрөөндөө Coca брэнд Walter Sulzer сөрлөвчээ. Үрх бүрийн ахын хэрэглээний утас, кабель, интернетийн сүлжээгийн цогцоор нь шийдэж, амар амгалан амьдралын баталгаа болсон галын аюулгүй тохиолын домофон системтэй, айл бүрийн такт нь вакуум хаалттайгээд оршин суугчдын хэрэглээний бүхэл зүйл энд цогцолсон. Танай гэр бүлд эрүүл тайван орчин бэлэглэх ногоон хотхны төсөл зогслоожээ. 24 цагийн харуул хамгаалалт иж бүрэн тогтчулсан хүүхдийн тоглоомын талбай, сагсан бөмбөгийн талбай, 67 машин орох боломжит автомашины дулаан гараж ил зогсоол гэд таны амар амгалан тав тухтай амьдрал нөхцөл бүрдүүлсэн Green Resource Construction-ы бүтээн байгуулалт Green Resource хотхныг тань санал болголоо. Green Resource хотхон нь Баянзүрх дүүргийн Ахмадын хороолын зүүн талд байрлаж байна.
хөдөл хөрөнгөний дотоод болон гадаад зах зээлийн хөгжлийн чиг хандлага, шинэ стандарт, судалгаа, мэдээлэл, үн ханш, эрх зүйн зохицуулалт, эдийн засагч, шинжээчдийн ярилцлага, нийтлэл, зөвлөгөө мэдээлэл. Энэ бүгдийг House Location сэтгүүлээс. Үйл хөдлөх хөрөнгө нэвтрүүлэг интерьер болонгаар үргэлжилж байна. Интерьер болонгийнхаа энэ удаагийн дугаараар өөрөө тасалгааны пингшүүнлэх зөвлөгөө өгөхөөр бэлтгэлээ. Монголчууд эртнээс пингшүүг амьдрал ахуйдаа хэрэгжүүлсээр иржээ. Жишээ нь Монгол гэрийн дотоод зохион байгуулалт гэрт байгаа хүмбэр өөрийн гэсэн орон зайтай байсан зэргээс харж болно. Харин өнөөгийн бидний орон сууцны хэлбэр хэмжээ амьдралын хэв маяг өөрчлөгдснөөс энерги урсгалын зохицуулалт алдагдсан гэж хэлж болох юм а. Тиймээс гэртээ энерги зөв урсгалыг бий болгох хүсэлтэй хүн бүхэн зориулж дараах мэдээллийг хүргэж байна. Зовшны өрөө. Зовшны өрөөнд гэр бүлийн оюуны төв учир хамгийн тохилог байх ёстой. Гэрэлтүүлэг сайтай харанхуй болонгүй байвал сайн. Тавилгын хаан булангаар гээ хэлбэртэйгээр байрлуулж болно. Зовшны өрөө хоёр цонхтой байвал сайн боловч өөд өдөөсөө буюу хаалга руу харсан байх нь тохиромжгүй юм. Хэрэг давчуу нарийн бол хананд нь тойл цайвар өнгийн байгалийн зураг өлгөөрэй. Хаалганы хажууд энерги хаах том тавилга байрлуулах хэрэггүй. Зовшны өрөөнд байгаа эд зүйлс эддийнхээ тухай илтгэж байх нь зөвтэй. Гэр бүлийн зураг, бэлэг дурсгалын зүйлс өргөмжлөөл шагналт зэргийг ил байрлуулаарай. Цуглуулга байрлуулахад зовшны өрөө хамгийн тохиромжтой байдаг. Мөн таны өөрийн хийсэн ямар нэг урлал байвал сонин төдийгүй сайн энерги нэмэгдэл их болог болдог. Номын тавиур сервант шүүгээ байн хаалттай байх ёстой. Эс бөгөөс эзнээ алдар нэр олоход нь саад болдог гэж үздэг байна. Ариун цэврийн өрөө. Пингшүү дугаалгын өрөөг устай хамт мөнгө гадагшилж байгаа хэмээн үздэг байна. Ариун цэврийн өрөө байрны төвд байвал муу энерги тараах их үүсвэр болно. Харин ийм байрлалтай бол хаалганы дотор талд тойл тавьж муу энергийг буцаадаг. Мөн тасхуурын таг хаалгыг байн хааж байх хэрэгтэй. Унтлагын өрөө. Хүн амьдралынхаа 3/1 хувийг унтаж өнгөрөөдгөө. Тиймээс унтлагын өрөө тохилог байвал цохино. Мөн унтаж байгаа хүн маш эмзэг байдаг тул пингшүүд энэ төрөөг их анхаардаг байна. Унтлагын өрөө тэгш үнцэгт болон дөрвөлжин хэлбэртэй байвал тохиромжтой байдаг ба ийм хэлбэрийн өрөөнд сайн энерги чөлөөтэй нэвтэрдэг. Унтлагын өрөө ганц хаалгатай байх тал болно. Нарны гэрэл орон дээр шууд тусгаар байж болохгүй. Мөн ургамал цэцэг тавих шаардлагагүй. Унтлагын орыг цонхны хажууд хөл талаар нь хаалга руу харуулж тавьдаггүй. Орон доогуур элдв зөөл тавихгүй, чөлөөтэй байлгавал сайн энерги нэвтэрнэ. Энэ өрөөнд тойл байх хэрэггүй. Зайшгүй шаарлагтай бол дугуй тойл тавиарай. Галын өрөө. Гал дугуй нь эд байлгийг бэлэгдэг тул тухтай байвал зохино. Зуухыг гол хаалга ариун цэврийн өрөө, унтлагын өрөөд сантехникийн холбоос руу харуулж байрлуулдаггүй. Мөн ямар ч тохиолдолд баруун хойд онцөгт байрлуулах хэрэггүй. Зуухны дээр тойл байрлуулах нь хийж байгаа хоолыг өсгөх бэлэгдэл болдог. Мөн хөргөгч угаалдуур нь усыг бэлэгдэх тул зуухыг эдгээрийн хооронд байрлуулж болохгүй. Усны хооронд гал байвал нулимс гашуудлыг бэлэгддэг байна. Гал тогооны өрөөнд дугуй ширээ хамгийн тохиромжтой. Би та бүхэндээ өрөө тасалгааны пингшүүн талаарх зөвлөгөөг хүргэлээ. Ээж болох хүнд төргээ биелүүлж би өсгөө та өгөөдөн бицгэн үрсэ. Агарын сайханд эрүүл тогтлог орчинд байж болохыг хүсэж байна уу? Мэдээж манай орны хувьд цэвэр агаар нэн чухал. Зөвзөгчтэй сонголт болон үргэлжилж байна. А жирэмсэн болон дөнгөж төрөөд удаагүй байгаа эцэгтэйчүүд бүсгэчүүдэд зориулсан заяа агаар амралтыг та бүхэндээ санал болгож байгаамаа. Эднийх жилийн дөрвөн өдрөл тасралтгүй үйл ажиллагаагаа явуулдгаараа онцлогтой. Амралтын байрлах нь батлагдсан зураг төслийн дагуу баригдаж, улсын комиссийн зөвшөөрөлтэй мэрэгжлийн эмч, совилогч, тоогооч, зориулалтын тоног төхөөрөмж, инженерийн шугам сүлжээгээр бүрэн хангагдсан. За заяа агаар амралтын жирэмсний талаар ямар нэгэн төсөөлөлгүй. За өөрөөр хэлэх юм бол анхны өрөө үлгээд авах гэж байгаа бүсгүүчүүдэд тийм ээ сэтгэл санаанд нь баггүй өөрчлөлт ордог. Тэр өөрчлөлтөнд нь мэрэгчлийн их байрах хэмж зөвлөгөө өгч үзлэг хийж, за мөн хоолны зуршлыг сайжруулна гэдээ маш олон давуу талуудтай байгаа.
иймээс эднийг 5-10 хоногийн хугацаанд мэрэгчлийн их байрах эмгтээчүүдийн эмч үзлэг хийж зөвлөгөө өгч сэтгэл санааг нь бэлдэн гэсэн үг юм. Мөн жирэнсэн болоо төрөд удаагүй байгаа бүсгүйчүүд 100 хаалтын дилмээ алдснаас болж өөрсдийн гоо сайхан төдийг хүүхдтэй шнүүлэлт болцшихыг хоол хүнс хэргэлдэг. Таны хоолтын байдлаас хүүхдийн өсөлт хөгжилд шууд хамаарна. Иймээс зөв хоолтын талаар ч муу айдалд мэдлэг өгөх юм. Зам өргөн байжлын зүргээр нөлөөсөн хувцлал жирэмсний 3 үеийн дасгал, төрсний дараах 4 үеийн дасгал, жирэмсэн болон дөнгөж төрсөн эхчүүдийн маань өдөр тутам хийх дасгал гээд ах хүү хэрэглэний бүхий л дасгалуудыг заасургана. Эцэгтэйчүүд бүсгүйчүүд маань заяа амралтыг зорьсноор хоолны зуршлаа сайжруулан, магадгүй таны хүүхэд тархины даралттай бол тархины даралт, тураалт, хатгалгааг агаартай хавсарч эмчилнэгээд давуу тал их байгаа юм. Хамгийн гол нь заяа агаар амралт нь ямар нэгэн юм хэрэглэхгүй, эрүүл зөв зохистой хоол хүнсийг голчилж цэвэр агаарт бүхэл талын зөвлөгөө өгч альжаал ядаргааг тань тайлах болно. За би та бүхэндээ заяа агаар амралтыг санал хаалглаа. За хамгийн гол нь нийслэлийн хамгийн цэвэр агаартай бүсэд байрлаж байгаа гэдгээрээ онцлог давуу талтай байгаа энэхүү амралтанд жирэмсэн эхчүүд болон дөнгөж төрөөд удаагүй байгаа эцэгтэйчүүд бүсгүйчүүд та бүхнийгээ заяа агаар амралтандаа урьж байна. Ганцхан таны л хөл хөндөрсөн мэт сэтгэл хөндөрч яваснаас мөрөгшлийн сэтгэл зүйчээс зөвлөгөө аван жаргал зовлон нэгт нөхдтэйг цагийг хөвчөлтэй сонирхолтой өнгөрүүлэхийг би та бүхэндээ санал болголоо. Дэлхийн 30 орчим орнд нэрийн дэлгүүр дистрибьютор нэсэн Авсина брэндийн цагаан хэрэглэл, ахуйн салын иж бүрлүүд талын Монголыг сонгосон нь Цоргаанц Ново Меблийн давуу эрх болоод байна. Ор хүнчлийн иж бүрдэл, ваны цагаан хэрэглэлүүд нас хүйсийн онцлогоороо тусгаалan үйлдвэрлэгдсэн нь таны гэр бүлийн гишүүдийн эрүүл бас хэнцэр хэрэглээг хангах болно.
Ирчид болон бүсгүй хүний мөн хүүхдийн болон нэр ангид насны ангилал бүтээгдэхүүнүүд нүүргаар биеийн альчуур гээд бүхэл бүтээгдэхүүн өөр өөрийн онцлог шинж технологиор үйлдвэрлэгддэг. Ор хүнчлийн давуу дэрний бүтээлэгтэн та комулаа айлын брендээр унтлах өрөөгөө гоёорой. Харшил өгөхгүй чиг татахгүй угаар цэвэрлэхэд үргэл шинээрээ байх. 100% хөвөн дав материал таны гэр бүлд хэрэгтэй. Өнгө алдахгүй, усанд хэлбэрхээ, өнгө будаг нь усахгүй. Химжээ өнгөний эрхэмсэг сонголт таны хүлээж байгаа. Хүн төрлөختөн амьдралынхаа 1/3-ийг унтаж өнгөрөөдөг. Тиймдээ таны орчинд эрүүл бас чанарлаг брендийг хүргэхээр Nova Mebel Avsinag сонгочээ. Nova Mebel Хонконгийн улаан айлын брендийн тавилга импортоор үзэгч таны танил болсон. Гэрээ идэхтэй таны байнга зорчлох галын өрөөний тогтцолтод өнгө нэмэх хинцэг ширээнүүд шинээр иржээ. Сонгодог хийцийн дугуй дөрвөлжин хэлбэр болон хаач зогцох цагаан хар шаргал өнгөтэй шилэн нүртэй сунаж ихэгддэг гэдгээрээ ямар ч талбайтай галын өрөөнд тохирно. Хани стенк номын шүүгээ сэтгүүлийн тавиур загвараар шинчилж хэрэглээ талаас илүү боловсронгуй болж үлдэрснийхэндээч танай гэрт очино. Зочны өрөөндтэй тух нэмэг сүгнээр номыг алейгинч тавьж болох чөлөөт загварын стенкч бий. Унтлах өрөөний тавилга гэж бүрэн загвараараа хосолж танай гэрт залрна. Хани шүүгээ олон тасалгаа нүдтэй гүйдэх хаалгатай гээд сонгож авахд хязгааргүй хэддэг тань боломжилж байна. Савхан даавуун өдөн дэртэй төвшлэгтэй тод завсрын болон гээлэг цагаан өнгөтэйгээд тоглог орчин бүрдүүлэх бодингууд Nova Mebel бий. Nova Mebel 100% хөвөн даав материал бүхий матрасч бий. 20 жилийн баталгаа амлалтын матрас нь эрүүл мэндэд хоргоо технологи түүхий дээр үйлдвэрлэсэн гэдгээрээ таны гэр бүлд чухал юм. Унтаж амархад зөөлөн хүнд чинтэй хүн хэтгэж нийт масаар матрас нуурахгүй. Тухайн талбайд жингийн үйлчлэл явагдаж, хажуудах хүнд мэдрэх төвхий байх технологи гэдгийг та хэрэглээд мэдрээрэй. Орчин цагийн эрүүл хэрэглээ хинтер загварын нийлэмж өхий эдгээр бүтээгт үнийг сонгоод үзээрэй. Улаан айлам чанарлаг эрхэмсэг хийц хэм маягаруу таны хөтлөн. Ингээд дүн үзэм чанарыг эрхэмлэж та Nova Mebel-ээр ороод гараарай.
Би та бүхэнд өвл хөдлөх хөрөнгө нэвтрүүлэг хийх шинэ дугаарыг хүргэлээ. Өвл хөдлөх хөрөнгө нэвтрүүлэг болон хаус локейшн сэтгүүлтэй хамтран ажиллахыг хүсвэл дэлгэцэн дээр байгаа утасаар холбоо аваарай.